Сайн байцгаана уу? Өнөөдрийн иргэдийн эрх зүйн боловсролыг дэмжих үндэсний хөтөлбөрийн хүрээнд бид нар авилга ашиг сонирхлын зөрчлөөс хэрхэн сэргийлэх вэ? Энэ талаар эрх зүйн зохицуулалт нь ямар байдаг вэ гэдэг талаар бид нар тухайлан авч үзнэ. За, авилга гэдэг ойлголтыг бид нар Монгол хэлний өвөг зүйн тал дээр авч үзэх юм бол хэл хахуул гэж ингэж томьёолон авч үздэг. За, гэтэл энэ маань өөрөөр хэлэх юм бол авилгын эсрэг хуулийн зааснаар авилга гэдэг зүйл маань төрийн албан хаагчид буюу улс төр, захиргаа, үйлчилгээ, Төрийн албан хаагч нар албан тушаалын эрх мэдлээ хэрэгжүүлэхдээ хин нэгэнд ашиг хонжоотой байдал үүсгэсэн, албан тушаалын эрх мэдлээ урвуулан ашигласан, хин нэгэнд давуу байдал үүсгэсэн, за магадгүй хин нэгний хууль ёсны эрхийг хязгаарлсан, за хууль ёсоор эрх олж авахт нь саад учруулсан тэрхүү гин буруутай үйлдэл эсүүлдэггээр илэрнэ гэдэг байдлаар тодорхойлж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол авилгын гол онцлог нь юу байдг вэ гэхээр төрийн албан хаагч нар төрийн өмчийн оролцоотой байгууллагуудын удирдлагууд албан тушаалын бүрийн эрхээ ашиглах замаар бусдад давуу байдал үүсгэх эсвэл бусдад эрхээ хэдлэхэд нь саад учруулах гэсэн үндсэн хоёр аргын зөрчлөөр илэрдэг. За, авилгын үндсэн хэлбэрүүд гэж байна. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсад түгээмэл гарч ирдэг авилгын хэлбэрүүд байна. За, энд маань юу ордог вэ гэхээр авилгалд үндсэндээ хоёр тал оролцдог. Нэг талд нь төрийн албан тушаалтан байдаг бол нөгөө талд за хуулийн этгээд буюу компани, нөхөрлөл, хоршоо, за түнчлэн иргэн байдгаа гэдгийг бид нар анхаарах хэрэгтэй. За, авилгын Монгол улсад шүүхээр шийдэгдсэн маргаануудыг, хэрэгүүдийг, эрүүгийн гэмтэргүүдийг ингээд судлаад үзэх юм бол түгээмэл хэд хэдэн хэлбэрүүд байна гэж үзсэн. За, үнэн дээр юу яадаг вэ гэхээр хэл хахуул, авах, өгдөг, за түнчлэн зуучлах тохиолдол байна. За, албан тушаалтан, албан тушаалын байдлаа урвуулан ашиглах тохиолдлууд байна. Өөртөө давуу байдал бий болгодог тохиолдлууд байна. За, түнчлэн албан тушаалын эрх мэдлийг хэтрүүлэх буюу хууль заагаагүй асуудлуудаар шийдвэр гаргах байдлаар албан тушаалын эрх мэдлийг хэтрүүлэх тохиолдлууд байна. За, төрийн өмчийн хөрөнгийг зориултын бусаар ашигладаг энэ тохиолдлууд байна. За, тухайлх юм бол төрийн өмчийн эд хөрөнгө, автомашин ч гэдэг юм уу, за бусад өрөө тасалгаа гих мэт зүйлийг хувийн ашиг сонирхлын зүйлээс, хувийн ашиг сонирхлын үүднээс ашиглах ийм түгээмэл зохицуултууд гарч ирснээс улбаалан төрийн өмчийн автомашин дээр бид нар цэнхэр суурьтай дугаар хэрглэж байгаа шүү гэдгийг бас анхаарч үзэх хэрэгтэй юм аа. За, дараагийнх нь нэг түгээмэл байдаг хэлбэрүүд ялангуяа төрийн үйлчилгээний албан тушаалын салбар дээр их гарч ирдэг зохицуул зөрчлийн хэлбэр юу яддаг вэ гэхээр хууль бусаар шан харамж авдаг, бэлэг авах тохиолдлууд түгээмэл гарч ирдэг. За, бас нэг хөнгөн хэлбэрийн гэмт хэрэг тооцогддог авилгын хэлбэрт юу ордог вэ гэхээр тал тохоо татах, ах дүүсээрээ наймаалцах, найзрахах, за магадгүй юу гэдгийг хамаарал бүхий этгээдүүдийг төрийн албанд ашиглуулах, за өөрийнхөө харьяа байгууллагуудад ашиглуулах гэсэн ийм түгээмэл зөрчлүүд гарч ирдэг. За, дараагийн нэг асуудал нь мөн л хамаарал бүхий этгээд буюу найз нөхдөд садан төрлийнхөө хүмүүсийг албан тушаал томилох, томилуулахар санал олгох гэсэн ийм зөрчлийн түгээмэл, авилгын зөрчлийн түгээмэл хэлбэрүүд байна. За, авилгын зөрчлийн илэрх хэлбэр маань юу хэлдэг вэ гэхээр нэгдүгээрт нь хуулиар хоригдсон үйлдэлийг хийсэн байх ёстой байдаг. За, энэ хийсэн үйлдэл маань санаатай, болгоомжгүй аль ч үйлдэлээр илэрч болно. Эсвэл хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэхгүй байдаг ийм тохиолдлууд гарч ирдэг. Өөрөөр хэлэх юм бол та тухайн асуудлаар шийдвэр гаргах ёстой байтал энэ шийдвэрээ гаргахгүй байдаг ийм гимбруутаа үйлдэл эсүүлдэггээр илэрдэг гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол авилгын зөрчлийн хэлбэр бол хуулиар хоригдсон үйлдэлийг нэг бол үйлдэх хэлбэрээ илэрдэг бол хоёр дахь хэлбэр нь хуулиар танд үүрэг хүлээлгэсэн байхад тухайн үүргээ биелүүлэхгүй байх гимбруутаа үйлдэлээр илэрдэг шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм аа. За, авилгын зөрчлөлийн эрүүгийн хууль заасан гэмт хэрэг тооцогддог. За, түнчлэн зөвхөн бид нар гэмт хэрэг гэж өрөөсгөл байдлаар авч үзэхгүйгээр авилгын тухайн хуулийн 7-р зүйл, 8-р зүйл заасан зөрчлийн хэлбрээр бас авилгын зөрчлүүд илэрдэг шүү гэдгийг бид нар бас анхаарч үзэх хэрэгтэй болчихж байгаа юм аа. За, өөрөөр хэлэх юм бол авилгын асуудлыг бид нар эрүүгийн хуулиар зохицуулдаг юм байна, түнчлэн авилгын эсрэг хуулиараа зохицуулдаг юм байна гэдэг юм асуудал гарч ирлээ. Ялангуяа авилгын эсрэг хуулийн 7-р зүйл, 8-р зүйлийг зөрчсөн тохиолдолд бид нар захиргааны хариуцлага буюу торгох шийтгэл ногдуулдаг. Өөрөөр хэлэх юм бол энэ захиргааны хариуцлагыг хинээс ногдуулдаг вэ гэхээр авилгатай тэмцэх газраас ногдуулдаг. За, авилгатай тэмцэх газар ямар саналыг оруулж өгснөө үндсэндээ шүүгч ногдуулж байгаа.
За энэ тохиолдол маань ямар асуудал гарч ирдэг вэ гэхээр авилгатай тэмцэх газраас бүр ерхийхээ дагуу за хууль ёсны шаардлага тавьсан за магадгүй хууль ёсны шийдвэр гаргасан гэтэл тэр шийдвэр шаардлагыг хүлээн авсан аж ахуй нэгж байгууллага эрх бүхий албан тушаалтан тухайн шийдвэр шаардлагад заасан арга хэмжээг аваагүй тохиолдолд за авилгатай тэмцэх газар шүүхэд нөхөмжл гарах замаар өөрөөр хэлэх юм бол гимбруутаа этгээдэд торгох шийтгэлийг ногдуулдаг. Энэ маань болохоор захиргааны хариуцлагын төрөлд хамаардаг шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм аа. За харин авилгын эсрэг хууль зааснаар авилгын зөрчил маань зарим тохиолдолд сахилгын зөрчил тооцогдох буюу сахилгын хариуцлага хүлээлгэх тохиолдлууд гарч ирдэг. Тухайлх юм бол ялангуяа төрийн жинхэнэ албан хаагч нар төрийн үйлчилгээний удирдах албан тушаалтнууд, улс төрийн албан тушаалтнууд хөрөнгө оруулагын мэдүүлэг мэдүүлдэг. За гэтэл хөрөнгө оруулагын мэдүүлэг мэдүүлэхдээ магадгүй мэдүүлэх үүрэг мэдээлэх хөрөнгө оруулагын мэдүүлгээ цаг хугацаанд нь мэдүүлгээ өгөөгүй удаа дараа хугацаа хоцроодаг. За магадгүй мэдүүлэг өгөхөөс хөрөнгө оруулагын мэдүүлгээ өгөхөөс татгалздаг. Түүнчлэн нэг жилийн цалин болон түүнээс дээш хэмжээгээр хөрөнгө орлого нэмэгдсэн байхад энэ талаар тайлбар мэдээлэл өгөхөөс татгалздаг, өгдөггүй гэсэн ийм зөрчлүүд түгээмэл гарч ирдэг. Тэгэхээр ийм тохиолдолд бол торгох шийтгэл ногдуулдаг. За түүнчлэн албан тушаалын цалингийн 30 хүртэл хуваар бууруулах гэсэн ийм хоёр хэлбэрийн сахилгын шийтгэл ногдуулдаг. За дараагийн нэг асуудал нь бид нар авилгын түгээмэл хэлбэр буюу өөрөөр хэлэх юм бол хэл хавхуул, өгөх, авах, талт, хоот, засах, за хамаарал бүхий этгээдэд албан тушаал томилуулагч гэдэг юм уу ийм тохиолдол түгээмэл байдаг шүү гэдгийг үздсэн. Гэтэл өөрөөр хэлэх юм бол энэ авилгын зөрчил байсныг мэдсээр үежиж мэдээлх үүргээ биелүүлээгүй, за мэдээлх үүргээ удаа дараа биелүүлээгүй ийм тохиолдол бас нэгэн их гарч ирдэг. Өөрөөр хэлэх юм бол дуугүй байх гэсэн юм зүйлүүд зөрчлүүд их гарч ирдэг. Энэ тохиолдолд тухайн ажилтан албан хаагчийг бид нар албан тушаал бууруулдаг. За магадгүй ингэж албан тушаал бууруулах боломжгүй ажлын байрандаар ажиллаж явах юм бол албан тушаалын цалингийн за 3 сарын 30 хүртэл хуваар 3 сарын хугацаатаагаар бууруулах ийм сахилгын шийтгэл ногдуулдаг шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм аа. За авилгын зөрчил байгаа тохиолдолд бид нэг юм харах хэрэгтэй байдаг. За хэрвээ авилгын зөрчилтөө нөхцөл өөрөөр хэлэх юм бол тухайн тохиолдолд авилга авсан байна, за авилгын зөрчил илэрсэн байна гэсэн ийм нөхцөлд гаргаж шийдвэр гаргаж байгаа бол түүнийг эрх бүхий албан тушаалтан хүчингү болгох ёстой шүү гэдгийг маш их анхаарах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол тухайн нөхцөл байдал маань таны гаргаж байгаа шийдвэрийг хүчингү болгох гол үндэслэл болж ирдэг шүү гэдгийг бид нар анхаарах хэрэгтэй. За зарим тохиолдолд албан тушаалын байдлаа ашиглан эд хөрөнгө олж авдаг, давуу эрхэлдэг. Өөрөөр хэлэх юм бол эд хөрөнгө олно гэдэг маань хин нэгэнд одоо хууль бусаар давуу эрх олгодог. За эсвэл авилга хэл хавхуул авдаг ч гэдэг юм уу. За түүнчлэн үндслэлгүйгээр хөрөнгөчдөг, хөрөнгөтэй болсон шалтгаан нөхцлөө тайлбарлаж чадахгүй байх юм тохиолдлууд цөнгүү гарч ирдэг. Энэ тохиолдолд шүүгч тухайн эд хөрөнгө орлогыг буюу хууль бусаар олж ирсэн орлогыг бид нар хураах, за тэр давуу эрхийг бол хүчингүй болгох гэсэн ийм зохицуулалтууд бас байдаг шүү гэдгийг анхаарах хэрэгтэй юм аа. За дараагийн нэг асуудал нь үндсэн хуулийн хариуцлага гэж байгаа авилга дээр. За хууль засны дагуу хувийн ашиг сонирхлын үүднээс за эсвэл хөрөнгө оруулагын мэдүүлэг гаргадаг албан тушаалтны хувьд бол за өөрийнхөө хамаарал бүхий этгээд нь тухайн албан тушаалтны албан үүргээ гүйцэтгэх хугацаанд нь ошоор бүсэд хөрөнгө оруулалт хийсэн, өөрийн нэр дээр банкны данс нээсэн ч гэдэг юм үл хөдлөх хөрөнгө за байршуулсан, за үл хөдлөх хөрөнгө хөдлөх хөрөнгө өмчилсэн, хувь нийлүүлсэн, замаар хуулийн этгээдэд онцгой бүрэн эрхэлж байгаа ийм тохиолдлуудыг бид нар хуулиар хоригддаг. За хэрвээ ийм тохиолдол хэрвээ гарч ирэх юм бол энэ тохиолдолд бид нар үндсэн хуулийн хариуцлага хүлээлгэх буюу албан тушаалтныг эгүүлэн татах гэсэн ийм зохицуулалтыг хэрэгэлдэг. За энэ албан тушаалтныг эгүүлэн татах гэдэг үндсэн хуулийн хариуцлагыг бол дийлэнхтэй бид нар улс төрийн албан тушаалтан дээр хэрэгэлдэг шүү гэдгийг бид нар анхаарах хэрэгтэй. За эрүүгийн хуулийн 22 дугаар бүлэг дээр бол авилгын эсрэг гэмт хэргийг зааж өгсөн. За энэ 22 дугаар бүлэг дээр авилгын эсрэг үндсэндээ нэг 7 төрлийн гэмт хэргийг бид эрүүгийн хуулийн дээр зааж өгсөн. За энэ 7 төрлийн гэмт хэрэг дээр юу байдаг вэ гэхээр албан тушаалын эрх мэдлийн урвуулан ашиглах гэсэн гэмт хэргийн төрлүүдийг зааж өгсөн. За түрүүн нөгөө түгээмэл байдаг хахуул авах гэдэг зохицуулалтыг зааж өгсөн. За 3 дахь зохицуулалт маань юу байдаг вэ гэхээр улсын нөөцийн хөрөнгийг хууль бусаар захиран зарцуулах тохиолдлууд түгээмэл гарч ирдэг. За тэрний дараагийн нэг асуудал нь болохоор төсвийн хөрөнгийг зориултын бусаар ашиглах
гэсэн. Энэ бол ялангуяа төсвийн шууд захирагч нар буюу байгууллагын удирдлагууд дээр түгээмэл гарч ирдэг юм тэр байга. За энэний дараагийнх нь болохоор төрийн өмчийн эд хөрөнгийг зориултын бусаар ашиглах гэсэн ийм гэмтрийн төрөл бас нэлээ их байдаг. За энэний дараагаар бол үндслэлгүйгээр хөрөнгөчх гэсэн гэмтрийн төрөл бас эргэн хуулийн дээр байгаа. За ингээд энэний хамгийн сүүлийнх нь болохоор дураараа аншлах гэсэн ийм долоон төрлийн гэмтрийг эргэн хуулийн тусгаан ангид зааж өгсөн. За одоо бид нар энэ долоон төрлийн гэмтрэгтэр ямар ямар ойлголтуудыг ойлгодог юм бэ? Юунд дээр анхаарах ёстой юм бэ гэдэг асуултууд гарч ирдэг. За эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглах гэдэг бол өөрөөр хэлгийн бол төрийн албан хаагч албан үүрэг бүрэн эрхийнхээ хүрээнд албан тушаалын байдлаа уруулан ашигласан. За эсвэл хэн нэгэнд уруулан ашиглаж давуу байдал бий болгосон эсвэл албан тушаалын чиг үүргээ хэрэгжүүлэхгүй байгаанд тэр албан тушаалтанд өөрт нь эсвэл гэр бүлийн хамаарал бүхий этгээдүүдэд нь давуу байдал бий болгож байгаа энэ зүйл зөрчлийг бол бид нар эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашигласан гэдэг гэмт хэрэг тооцдог шүү гэдэг бид нар анхаарах хэрэгтэй юм аа. За ялангуяа энэ уруулан ашиглах гэдэг маань юу хэлдэг вэ гэдэг асуудал гарч ирдэг. Төрийн албан хаагч албан үүргээ гүйцэтгэх явцдаа албан тушаалын эрх мэдлээ албаны эрх ашигын эсрэг буюу өөрөөр хэлэх юм бол албан тушаалын тодорхойлолтод заасан үүргийнхээ эсрэг эсвэл хувийн ашиг сонирхлынхаа үүднийг хувийн ашиг сонирхлоо гүйцэтгүүлэхийн тулд ашиглаж хийх ёстой үйлдэлийг хийхгүй байх эсвэл хийх ёсгүй үйлдэлийг хийж эрх мэдлээ уруулах юм тохиолдлыг гаргаж ирдэг. За хийх ёстой үйлдэлийг хийхгүй байх гэдэг маань иргэн болон аж ахуй нэгж байгууллагад хуулиар олгосон эрхийн нийлүүлэхгүй байх гэдэг хэлбэрээр илэрдэг бол хийх ёсгүй үйлдэл илэрхийл үйлдэх гэдэг маань за хууль за бүрэн эрх олгоогүй асуудлаар шийдвэр гаргах байдлаар илэрхэн түгээмэл байдаг юм а. Албан тушаалын байдал гэдэгт маань ерөнхийдөө бол эрх нөлөө буюу өөрөглөх юм бол хууль заасан бүрийн эрхийн байдлыг тодорхойлж авч үздэг шүү гэдгийг хэлэх гэж байгаа юм а. За тэгвэл давуу байдал гэдгийг авилгын эсрэг хуулиндаар тодорхойлж өгсөн. За энэ давуу байдал гэдэг маань юу хэлдэг вэ гэхээр албан тушаалын эрх мэдлээ урвуулан ашиглаж өөрөөр хэлгийн бол хийх ёстой үйлдэлээ хийхгүй байх, хийх ёсгүй үйлдэлийг хийх буюу за энэ ашигласан үр дагавар нь юунд төрөгдөг вэ гэхээр хувь хүн хуулийн этгээдэд эдийн болон эдийн бус гэм хорыг авчирдаг. За эсвэл тухайн хувь хүн хуулийн этгээдэд ашигтай байдлыг бий болгодог ийм зүйлийг бид нар давуу байдал гэж хэлээд байгаа юм а. За дараагийнх нь бол бид нар хахуул авах гэдэг асуудал гарч ирдэг. Энэ маань эрүүгийн хуулийн тусаан ангид гэмтрэгээр зааж өгсөн. За хахуул өгөгч гэдэг маань иргэн аж ахуй нэгж байгууллага буюу төрөөс үйлчилгээ авах гэж байгаа этгээд байдаг. За хахуул өгөгчийн ашиг сонирхлын үүднээс албаны чиг үүргээ хэрэгжүүлснийхээ төлөө за хэрэгжүүлэхийн тулд эсвэл хэрэгжүүлснийхээ төлөө за хин нэгээр дамжуулаад эсвэл тухайн хахуул өгч байгаа этгээдээс шууд үхийг шаардаж авч байгаа тэр үйлдэлийг бид нар өөрөөр хэлэх юм бол хахуул авах гэж хэлдэг. Энэ хахуул маань зөвхөн мөнгөний хэлбэрээр илэрдэггүй эд хөрөнгийн байдлаар ч гэсэн илэрдэг шүү гэдгийг бид нар анхаарах хэрэгтэй юм аа. За сүүлийн жилүүдэд шүүхээр хамгийн их түгээмэл шийдэгдэж байгаа авилгын эсрэг гэмтрэгт юу ордог болсон бэ гэхээр үндслэлгүйгээр хөрөнгөчдөг буюу өөрөөр хэлэх юм бол олж ирсэн хөрөнгөнийхөө нэмэгдсэн байдлыг тайлбарлаж чадахгүй байгаа ийм тохиолдол зүндэ гарч ирсэн. Тухайлах юм бол төрийн албан хаагч албан үүргээ хэрэгжүүлэх явцдаа өөрийнх нь хөрөнгө орлогын их үүсвэр их хэмжээгээр нэмэгдсэн буюу нэг жилийн цалингаас цалингийн хэмжээнээс нь дээж хэмжээгээр нэмэгдсэн гэдгийг хууль ёсны буюу үндслэлтэй гэдгийг тайлбарлаж чадахгүй байх юм бол бид нар энийг үндслэлгүйгээр хөрөнгөчсөн байна гэж ингэж үздэг. За албан тушаалтан 6 сарын албан тушаалын цалин болон за тэрнээс дээш орлогыг за хууль ёсны дагуу олсон орлогоо үндслэлтэй тайлбарлаж чадахгүй байх юм бол бид нар энийг бас үндслэлгүйгээр хөрөнгөчсөн гэдэг энэ агуулга дотор бас мөн хамааруулан авч үздэг шүү гэдгийг бид нар анхаарах хэрэгтэй болчихж байгаа юм а. За хамгийн сүүлийн эрүүл хуулийн тусгай анги заасан гэмтрийн төрөлд бол дураараа аншлах гэдэг юм зүйл гарч ирсэн. За ялангуяа энэ дураараа аншлах гэдэг бол шийдвэр гаргадаг албан хаагчдын хувьд түгээмэл гарч ирэхдэг зөрчлийн нэг хэлбэр болж ирж байгаа. Нийтийн албан тушаалтан өөрт олгогдоогүй албан тушаалын бүрэн эрхийг бусдын нэрийн өмнөөс хэрэгжүүлсэн өөрөөр хэлэх юм бол хин нэгний нэрийн өмнөөс шийдвэр гаргадаг амар болон бичгийн хэлбэрээр шийдвэр гаргадаг хин нэгний өмнөөс амлалт өгдөг. За
ингэж хэрэгжүүлсэн эсвэл ашигласных нь улмаас бусдын эрх ашигт ноцтой хохирол учруулсан ийм гим үйлдэл гим буруутаа зан үйлийг хэлдэг. Ялангуяа энэ дураараа ашлах гэдэг гим төрөг газар хууль бусаар олгосон энэ асуудалтай холбоотойгоор газрын эрхэм давхурдсан иргэдийн асуудал дээр өмчлөх хэрэг зөрчигдөх гэдэг байдлаар түгээмэл гарч ирдэг. За гэр хорооллыг дахин орон сууцчлуулах хөтөлбөрийн хүрээнд магадгүй эд хөрөнгөөрөө хохирсан хүмүүс түгээмэл байдаг. А гэтэл ухтаа бол нийслэлийн болон аймгийн засаг дарга нар шийдвэр гаргаагүй байхад за тухайн шийдвэр гаргах хүний өмнөөс өөрт нь эрх олгогдоогүй төрийн албан хаагч за гэр хорооллыг дахин төлөвлөлтөнд оруулна ч гэдэг юм уу. За газар эзэмших эрхтэй байгаа шүү гэдгийг бусдад буруу мэдээлдэг. Эсвэл эрх олгосон шүү гэдэг байдлаар шийдвэрийг амаар бичгээр хууль заагаагүй эрх хэмжээнийхөө хүрээнд гаргах байдлаар бусдын өмчлөх хэрэгэд цаашлаад амнасанд нь халдах тохиолдлуудаас түгээмэл байдаг шүү гэдгийг хэлэх гэж байгаа юм аа. Авилга албан тушаалын гэмтэргийн гол онцлог нь юу яддаг вэ гэдэг нөхөр за ерөнхийдөө бол ашиг сонирхлын зөрчилтөй холбоотой авилга албан тушаалын хамгийн ихний алхам шат нь бол ашиг сонирхлын зөрчил байдаг. Ашиг сонирхлын зөрчил маань дамжраад ирэхээр авилгын гэмтэрэг болдог шүү гэдгийг бид нар маш сайн анхаарах хэрэгтэй. За нийтийн албанд хувийн болон нийтийн ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх урьдчилан сэргийлэх тухай хууль байгаа. За энэ хууль нь бол нийтдээ төрийн албан хаагчид 12 үйлдэлийг хориглосон байгаа. За энэ 12 үйлдэлийг тухайн ажилтан албан хаагч албан үүргээ гүйцэтгэх явцдаа болон төрийн албан дахь хөдөлмөрийн харилцаа дууснаас хойш 2 жилийн хугацаанд биелүүлэх үүрэгтэй байдаг шүү гэдгийг хэлэх гэж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол энэ хоригдсан үйлдэлүүдийг төрийн албан хаагч үйлдсэн тохиолдолд ашиг сонирхлын зөрчил тооцогддог шүү гэдгийг бид нар маш сайн анхаарах хэрэгтэй болчихж байгаа юм аа. За дараа нь нэг анхаарах зүйл маань юу байдаг вэ гэхээр авилга албан тушаалын гэмтэрэг түнчлэн ашиг сонирхлын зөрчил маань шийдвэр гаргадаг субъектууд дээр дийлэнхтэй гарч ирдэг. За захиргааны шийдвэрийг гаргах өөрөөр хэлэх юм бол захиргааны хэмжээний акт, захиргааны акт гаргах, за захиргааны шийдвэрийг одоо хяналт за тухайн шийдвэр дээр хэн шалгалтыг хариуцлага хүлээлгэх за магадгүй нэг талд нь төрийн байгууллага нөгөө талд нь хувь аж ахуйн нэгж байгууллага буюу захиргааны гэрээ байгууллага за эдгээрийг хэлэлцэх бэлтгэх за магадгүй юу гэдгийг боловсруулагч гэдэг юм уу энэ бүхний өмнө ашиг сонирхлын зөрчилгүй шүү гэдгээ илэрхийлсэн мэдэгдлийг маш сайн гаргаж байх ёстой шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм. За энэ мэдэгдэл маань бичгээр байх ёстой. А өөрөөр хэлэх юм бол би энэ асуудалтай хувийн ашиг сонирхлоор ямар нэгэн байдлаар холбогдох гээд байгаа бол холбогдолтой юу эсвэл холбогдолгүй юу гэдгээ нотолсон бичгээр мэдгдлээ заашгүй гаргах ёстой шүү гэдгийг хэлэх гэж байгаа. А энийг болгоомжгүй байдлаар буюу мэдгүйгээс болоод ашиг сонирхлын зөрчилгүй гэдэг мэдгдлээ гаргаагүйгээс болоод ашиг сонирхлын зөрчилд ороод энээсээ болоод хариуцлага хүлээсэн тохиолдол цөөнгөө байдаг. За дараах тохиолдолд бол зөвшөөрөл өгч болдог. За тухайн байгууллагын аль нэг бүтц зохион байгуулалтын нэгж нь байж болно. За эсвэл тухайн засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжэд тухайн албан тушаалтны үүргийг гүйцэтгэх өөр албан хаагч байхгүй гэж болно. Энэ тохиолдолд дээчтний байгууллагаас тэр албан тушаалтныг томилон ажилуулах боломжгүй юм бол тухайн хүнийг тэр асуудалд оролцохыг бид нар хүлэн зөвшөөрдөг. За эсвэл албан үүргийг гүйцэтгэхэд мэрэгжлийн өндөр уур чадвар шаарддаг. Зөвхөн ашиг сонирхлын зөрчилтөө гэдгээ илэрхийлсэн мэдэгдэл гаргасан албан тушаалтнаас тэр шаардлагыг хангаж байгаа бол бид нар нийтийн эрх ашигын үүднээс зөвшөөрөл олгодог шүү гэдгийг хэлэх гэж байгаа юм аа. За сүүлийн жилүүдэд ялангуяа шүүгчийн гим буруугийн шүүгчд нөлөөллийн эсрэг мэдүүлэг гэдэг юмар их гарч ирдэг болсон. Өөрөөр хэлэх юм бол албан үүрэгт хөндлөнгөөс нөлөөлөх байдлыг мэдэгддэх боломжтой болж ирсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол албан тушаалтан өөрийнхөө хууль заасан бүрийн эрхээ хэрэгжүүлэхэд нь хин нэг итгээд нөлөөлсөн, аливаа дарамт шахалт үзүүлсэн, зохимжгүй нөлөөллийн аргууд хэрэгэлсэн, ёс бус буюу ёс зүйн үйлдэлүүд гаргасан, за өөрийн удирдах албан тушаалтнаараа эсвэл одоо эрх бүхий байгууллагад хуулийн хариуцлага хүлээлгэхээр байх юм бол авлигатай тэмцэх газарт нэн даруй мэдэгдэх ёстой байдаг. Ингэснээр тухайн нөлөөллийн хөндлөнгөөс нөлөөлөх зөрчлийг бид нар зогсоох боломж байдаг шүү гэдгийг хэлэх гэж байгаа юм аа. За ингээд өнөөдрийн авилга албан тушаалын гэмтэргээс сэргийлэх, түнчлэн ашиг сонирхлын зөрчлөөс сэргийлэх, иргэдэд олгох цахим боловсролын сургалт маань үгээр өндөрлөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.